Safety and Health Expo. Та манай үзэсгэлэн арга хэмжээнд тавтай морилно уу? Аюулгүй байдал бол бидний энэ тэргүүнд анхаардаг зүйл гэдгийг санаарай. Үзэсгэлэнгийн болон хурлын танхимын ойр орчимд танд тохиолдож болох аюул осол нь халтирч унах, бүдрэх аюулууд байгаа тул анхаарал болгоомжтой байна уу? Хэрэв таны бие тавгүйтэж, эвгүйрхвэл эсвэл хөнгөн гэмтэл учирвал анхны тусламжийн цэгт очоорой. Анхны тусламжийн цэг голын эгнээний 3 дахь павильонд байрлах ба танд Баянгол эмнэлэг үйлчилж байна. Манай үзэсгэлэнгийн арга хэмжээнд согтууруулах ундаа хэрэглэх хориотой та эрүүл мэндээ бодож зөвхөн савлгаатай ус уугаарай. Ариун цэврийн өрөө цахилгаан шатны хажууд байрлаж байна. Онцгой байдал тохиолдсон үед эсвэл танд заавар өгөгдсөн үед сандарч тэвдэлгүй урд хаалгаар гарч танхимын зүүн хойд талд автомашины зогсоолд байрлах цуглах цэгт очоорой. Тэндээс дараагийн заавар өгөгдөнө. Онцгой байдал болон анхны тусламжийн утас 89 99 51 88. Мөн анхааруулах болон таних тэмдгүүдийг сайтар ажиглаарай. Та цахилгааны шид, трансформатор болон аливаа эрсдэл учруулж болох өндөрт өлгөгдсөн хураасан эд зүйлээс аль болох хол байгаарай. Хог хаягдлаа зөвхөн зориултын саванд хаяарай. Байгууламж дотор болон тоног төхөөрөмжийн дэргэд тамхи татахыг хориглоно. Галын аюулаас сэргийлэх үүднээс тамхи татах зориултын газрыг ашиглаарай. Танд тулгарсан эсвэл илэрсэн аливаа аюул, аюултай байж болох нөхцөл байдлын талаар өөрийг тань зочлон хариуцаж буй Safety Resource Mongolia компанийн ажилтнанд мэдэгдэнэ үү. Таны айлчлал тав тухтай байх болтугай. Safety and Health Expo.